Бас нэгэн өглөө болж бид гурвын ажлын өдрийн дасгалтай нэгэн өдөр ийнхүү эхэллээ. Хүүгээ төрүүлснээс хойш үсээ эндүүдэхээ больсон. Гэтэл яасан гэж өөрийгөө ийм боржгор үстэйг олж мэдсэн. Тэрийгээ л харуулж явах шиг байна. Тэр бас усан уулган болтлоо хөлөрсөн. Хөлөрслөө дасгал хийхээр бие хөнгөрөөд нэг сайхан болдог тий. Яг тэгэж нэг сайхан болж гарч ирчхээд гадаа пүүл дээр нарлая гэж шийдээд бараг 2 цаг усаар тоглож биеэ шарж бид гурав нар салхи үзээгүй нандин цагаан булцгар биеэ бор болтон тэрүүгээр бомбогнож бомбогнож өлсснөө гэнэт мэдрээд за нэгэнд нэг сайхан гарсан юм чинь нээх гоё хоол идэхүү яад юм бэ ганц өдөр гэснээ за арай идэж чаддгаар нь арай бас мөнгөнд ч хэмнэлттэйгээр нь та meatball авч идье гээд бид гурав IKEA орлоо. Энэ нэг амар нь арин ч тоглох талбайтай, ээж нь ч энүүгээр хэсэх дуртай. Аав нь харин бид хоёрыг хэсүүлж таах ажилтай. Нэг ийм гурван хүн хоолоо идэж под хийж аваад за нэгэнт орсных ядаж тойроод нүд хийчээд гаръя даа гэд гурван давхраас гарах алах хүртэл сайхан л алхлаа. Алхах замдаа ярина. Хайраа энэ ч гоё юм байртай болохоор энийг авъя. Вау, ингэж тохижуулбал янзын юм шүү гээд л. Нэг л өдөр өөрсдийн гэсэн гэртэй болоод хүссэнээрээ тохижуулах өдөр ирэх байх та. Хүртэл гэхдээ яардаггүй юм уу? Хүн чинь тэгээд гэр бүлтэй болохоор иймэрхүү газраар л явж чиллэрдэг болчтой юм байна шүү дээ. Ядаж байхад би ийм дэлгүүрт дуртай ч хэлгүй, энийг ч авмаар, тэрийг ч авмаар санагдаад баруун гараараа зүүн гараа чангахан шиг атгаад за чи минималист болно гэд байсан биз дээ гэж өөртөө нэг хэлчихэд тойрч дуусаад гарсан. Гэхдээ арин тоглоомыг авсан. За bye bye.